баярлаа. Нөхцөл байдал үүссэн коронавирусын аюул занал бол өнөөдөр огт буураагүй. Тэр үтгэл хэдий хэмжээ дуусгах нь ойлгомжгүй байна. Тэгэхээр энэ ойлгомжгүй байгаа үед бас хууль тогтоомжийг цэгцэх, нэгтгэх, зөв ойлголт өгөх хин тулд бас ийм их хуулиуд гаргачаа дэмжиж байгаа гэж бодож байна. Нэгдүгээрт нь энэ улсын онцгой комисс босоо удирдлага юм байгаа үсттэй. Заримдаа ингээд аймгийн онцгой комисс гэдэг юм уу, нийслэлийн онцгой комисс өөр мэдэгдэл хийгээд байна л да. Жишээлбэл зам хаана гэдэгт нь хаахгүй, дугаарыг хязгаар тавина гэхээр хязгаар тавихгүй гэдэг. Тэгэхээр хин нэ одоо яг эцсийн эрх мэдэлтэй нэг сувгаар гэж байгаа бол нэгэн шийдвэр гарсан бол тэрийг бид нэг л талаар хүлээж авмаар байхгүй. Тэгэхээр чи өнөөдөр юу вэ гэх юм бол эрүүл мэндийн яамныг мэдээлэл хийдэг, улсын онцгой комиссыг мэдээлэл хийдэг, мэдээч үйл ажиллагаа нөхцөл байдал чухлын ойлгож байна. А гэхдээ нар төмчийн сүлдөд нөгөө олон хилүүлдэж ирсэн гэдэг шиг энэ одоо юу болоод байна аа гэсэн байдалтай анхаарал судрах вэ гэж би санаа зовж байна. Тэгэхээр хуулийн дээр энийг хэрхэн тусгасан? Хоёрдугаарт нь яаралтай тохиолдолд одоо дайчилгааны гэж хэлж болох тодорхой зочид бодлуудыг ч юм уу томоохон сургуулийн одоо заалыг ч юм уу ашиглахыг бас үгүйсэхгүй босод орон тэгэл явжаа. А энэ тохиолдолд та нарын хувьд одоо судалгаа гаргасан уу гэдгийг асуумаар байна. Дээрээс нь одоо ялангуяа энэ онцгой дэглэмийн үед жишээлбэл хамгийн их дархлаа сул газар бол Шорон гингийн газар аа. Дархлаа сул байвал корона гарна гэдэг дэлхий дээр чинь бүр Шоронгийн хоригдлуудын гэдэг шүү дээ. Маш олон эцэг эхүүд над хүсэл тавьж байгаа. Ямар хүсэл тавьж байгаа? Бүр хүүхдээ иргмээр байна аа. Очмоор байна аа. Хуйлзэн сайд байж байгаа гараа явчлаа. Хуйлзэн сайдаас ялангуяа асуумар байгаа. Бодвол энэ онцгой комиссийн гишүүн байлгүй дээ. Энэ хоригдлуудтай уулзах дэг журмыг яаж тогтоосон бэ? Хоригдлууд дээр очиод одоо контактанд орсон, коронавигийн контактанд орсон 20-д байсан хүн очиж уулзаж болох юм уу? Хэрвээ болдгийм бол ийм чөлөөтэй байгаа бол одоо миний ойлгосноор бол яриад байна л да. Үр бүгдтэйгээ уулзаж чадахгүй байх гэдэг. Тэгэхээр ийм хүмүүсийг өнөөдөр 20-д шийдэж байгаа юм бэ? Тэгэхээр би гол нь мэдээч онцгой комиссийн нэгдүгээр хүн нь бол ерөнхий сайд гэж ойлгож байгаа. Тэгэл доош явна гэж бодож байгаа. Шүүх, цагдаа, прокурор гэдэг одоо бүх газруудад өнөөдөр юу их юм бол бас дэглэм тогтоох. Ялангуяа энэ гамшигт үеийн үед бол дижитал гэж хэлж болдог нөгөө цахим харилцааг хэрхэн хөвчилж өгсөн бэ? Яг л тэр цахим харилцааны альва үйлдэл заримдаа бол хууль ёсны юм шиг харагдаг, заримдаа хууль харагдаг. Тэгэхээр энэ тохиолдолд ямар нэг хүчин төгөлдөр гэж үзэх юм. Энийг дагалдсан энэ хуулийн дээр энийг зохицуулж өгсөн үү гэдгийг хэлж өгөөч. Бодрол генерал 89. Бас хүмүүсийн асуулт төрөлөө. За энэ хэдийн бол сая одоо хүчин төгөлдөр үйлчлж байгаа энэ гамшаас хамгаалтын хуулинд бол улсын онцгой комиссийн одоо үүрэг чиг бол их тодорхойгүй байсан. За үүнтэй үйлдэлд хуулинд бол одоо энэ улсын онцгой комиссийн ажиллах журам гэж байдаг. Энэ журмын дагуу бол ингэдэг үйл ажиллагаа явуулж яг ерөнхийдөө нөхцөл байдал хэнийч таашгүй нөхцөл байдал орсон учраас энэ улсын онцгой комисс нь ер нь босоо удирдлагаар бус аймаг орон нутгийн нийслэлийн онцгой комиссийн одоо удирдан чиглэж явах ийм одоо чиглэл энэ хуулийн заалтад орж ирж байгаа. За төрүн тэр ясан бас зарим нэгэн зөрчил байна гэдэг. Энэ бол ингээд энэ хууль батлагдсан тохиолдолд хуулийг дагаж ярих журмаар зохицуулаад шаашаа явна гэсэн тийм ойлголттой байж байна. За дайчилгааны тухай асуудал үүж байгаа. Энэ дайчилгааны тухай асуудал ерөнхийдөө гамшигт хамгаалалт үйл ажиллагаа, гамшиг хэрэгслийг бууруулах, хорвор шиг ажил хүл ажиллагаанд бол аж ахуйн байгууллагууд бол дайчилгах тухай энэ одоо хуулийн дагаж авсан журам гэж байдаг. Энэ журмын дагуу бол бид нар дайчилгаагаа хийдэг. За гэхдээ дайчилгаанд гарсан аливаа нэг зардыг бол тэр өөрөө хариуцч эргэж одоо нөхөн олгуулах ийм зарлт бол байж байгаа. За судалгааны хувьд бол бид нар эмч мэрэгчний тухай судалгаа, ашиглаж болох барилга байшин, тусгай одоо техник тоног төхөөрөмж, машины унааны бүх судалгааг бол бэлэн болгож гаргасан байж байна. Энэ судалгаанд бол яг одоо гамшиг нөхцөл байдал хүндэрсэн тохиолдолд бол ажиллах бэлэн байгаа гэдгийг бастан хэлье. За шоронд хоригдж байгаа одоо эрхийн асуусан хүмүүсийн хувьд бол ерөнхийдөө нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн байгууллагаас тодорхой зөвлөмжөд ирсэн. Энэ бол шоронд хоригдж байгаа энэ хүмүүсийн бол хэрвээ халдвар гарсан тохиолдолд хамгийн эмзэг бүлэг гэдэг нь бол ойлгомжтой. Энэ зөвлөмж
шийдлийн дагуу бид Улсын онцгой комиссаар шүүхэн шийдвэрийг гүйцэтгэх ерөнхий газар болон түүний харьяа нэгжүүдэд бол одоо энэ зөвлөмжийг хэрэгжүүлж ажиллах тэдний одоо тэднийг халдвараас урьдчилан сэргийлэх анхаарах холбогдох халдвар хамгааллын одоо үйл ажиллагааг бол тухайн байгууллага дотор зохион байгуулалтын ажиллагааг бол ерөнхийдөө хэрэгжүүлж яваа гэдэг бас танд бол уламжлаа. За 1 минут. Бас хөгш. За баярлаа. Энэ орж ирж байгаа хуйлуудыг ингээд яг хөө мэдээж би бол бас эмхэл зэгцэл жанзалж байгаа гэж ойлгож байгаа. Гэтэ энэ ерөөсөө тэгсэн бол тэгж шийдэн, ингэсэн бол ингэ шийдгэн ч гэдэг юм уу, юм санкц нэг тийм сайн бос байгаа даа байхгүй юу? Өөрөөр хэлэх юм бол миний хувьд босоо удирдлагатай тохиолдолд наазахан шууд ажиллаас чөлөөлөх эрх байж болохоор байна л да. Ийм юмыг тусгаж өгсөн үү? Одоо ямар хүн байх нь хамаагүй. Хин ч байлээ гэсэн өнөөдөр Улсын онцгой комиссийн шийдвэр биелүүлээгүй төрийн албан хаагч бол ажиллаас чөлөөлөё гэдэг ийм саналыг оруулад тэр төрийн албан хаагчийг тэр нь ерөнхийлөгч биш бол одоо ерөнхийлөгч чи одоо арай өөр байлгүй. Тэрнээс босоод одоо юу гэдэг прокурорч байна уу, шүүгч байна уу, цагдаач байна уу? Тэр үтгэл сайдыг хүртэл огцруулж болноог оруулж болдгоо юм болов. Тэгэхгүй болохоор дарга нарын хүүхдүүд өнөөдөр гэдэг шиг дарга нар нь том толгоолоод байгаа шүү дээ. Ард түмэн эсвэл аргаа аваад гэцээ одоо датаал тэгэл амьдэрч байна. Энэ хуулийн дээр Бадрал 84 Голын ширээ 84. За, басан хуу шинэ асуултанд хариулах онцгой ерөнхий газрын дарга уран дагаан зэрэг байна. Тэгэхээр бид нэр энэ хуулиар бол яг Улсын онцгой комиссийн дээр 27-1-3 дээр бол хариуцлага тооцох эрх нь Улсын онцгой комиссд одоо байгаа болч байгаа энэ хуулийн төслөөр бол. Тэгэхээр энийг дагаад зөрчлийн тухай хуулийн дээр дөрвөн нэмэлт орж байгаа. Тэр нь торгодог, маш өндөр торгул хийдэг ийм байгаа. Эрүүгийн тухай хууль дээр баримтлах хүртэл нэмэлтээр орж байгаа. Тэр энэ төрөний нэг удаагийн хуулийн төсөл батлагдвал энэ хуулиуд дагаж ороод энэ ингээд санкцуудууд ингээд нэлээд хатуу тавигдчих байгаа. Энэ албан тушаалтны холбоотой заалтыг бол ерөнхийд нь бас төсөлтөөр оруулж явж байгаа. За энийг бол төрийн албаны тухай хуулиар бас зохицуулах нь зөв юм байна гэдэг. Улсын онцгой комисс тухайн албан тушаалтанд хариуцлага тооцохдоо төрийн албаны тухай хуулиар халах бол халах, огцруулах огцруулах, чөлөөлөх одоо энэ арга хэмжээг авах ийм эрхтэйгээр оруулж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.